Гайхалтай, тэгээд өчтөр нэг мундаг морь уны гэт. Тэгээ найруулагч маань "Ариунагч, та морьтойгоо нэг сурвал хийж" гэхэр "Зүгээрээ, намайг хөдлөөд гарахаар яадаг чгүй" ингээд гэсэн. Тэгэл ингээд ирсэн чи морь маань өстө хүзүү нилээ ингэсэн ирж чинь. Тэгэл энэ за энэ ч нилээ хомглон морь байна та гэл дотроо бодоод, тэгээд тэр урд нь баахан солиуд буудаад, тэгээд тэр хөлийн цэргийн морь байсан учраас мэдээж нэг л унаачтай байж таарна штэ. Тэгээ Ариуна гэдэг нөхөр хизээч тэр морины унаач биш учраас тэгээ нөгөө чинь намайг ирээ суулгада, ер нь ингээд л нөгөө хондлоо хөдлөөл ингээд ах. Тэгэхээр найгаад за одоо таних мундаг тэнцдэг баатар болоод ингэсэн чи цорооч тгий өөрөө хамт цоройгоод унтсан. Тэгээ энэ бол үнэхээр тоглоом биш. Тэгтээ үнэхээр талархаж ин яс маань гимтэйгүү, гар маань нэг жоох юм болсон. Тэгээд айгүй орхин мориноос унчаад бас гүүгээ дуулаад байгаа юм. Тэг маш гоё түүхтэй. Тэг ямар ч байсан наадмаар мормон цороос ариун аавнлаа, тайзан дээрээ дууссан. Энэ бол хамгийн гоё түүх байлаа. За, сайн байна уу? Сайхан наадч байна уу? За, сайхан наадч байна. За, юун түрүүнд танд Монгол Улсын ардын жүжиг юм эрхэм сайхан цолоо шанатанд халуун баяр хүргье. За. Баярлалаа. Тэгээд энэ их одоо хүндэтгэлийн өмнө, энэ хитгэл хүндэтгэлийн өмнө үнэхээр гүнээ мэхий ёслын. Тэгээд төрийн гайхалтай эрхэм хүндтэй цолыг авсандаа маш их баяртай байгаа. Тэгээд энэ цол бол ингээд үнэхээр миний дууг сонсдог. Миний одоо үе үеийн, одоо бараг дөрвөн үеийн үзэгчдийн маань бас үзэгчд маань өгсөн цол гэж бодож байгаа шүү. За. За, тэгээд Дорнот аймгийн маань бас баяр нааданд 95 жилийн баяр нааданд нээлтийг маш сайхан нээж өгсөн. За, хаалтын шоон дээрээс манай Дорнотын ард түмнийг маш сайхан хөгжөөж гэж баясгалсан. Тэгээд танд хамгийн түрүүнд баярлалаа гэж хэлье. За, тэгээд тайз ямар вэ? Үзэгчд ямар вэ? Сэтгэлээсээ хоолцсон. Үнэхээр гал халуун, бүр ямар их залуу хот болоо вэ? Тэгээ баг дийлэнхэн залуучууд байна штэ. Тэгээ бүр ингээ урдуур харсан чи 10 жилийнх нь оюутнууд, ингээд бүр битүү залуучууд, бүр бачир жоохон хүүхдүүд ч гэсэн бас байна. Тэгээ дуугийн маань бүр ингээд бүр шинэ үеийн залуучууд, тэгээ жинзээгийнх нь, тэрний доод үеийнх нь ингээд сонсдог болсон, үнэхээр баяртай байна. Тэрний дуу баг бүгдийг мэдчихээн штэ, тий. Нандин учирлыг баг зэрэг мэдэхгүй байх шиг байна залуучууд. Тэгтээ манай үеийнхэн бол бүгд мэддэг. Тэгээ үнэхээр маш гоё хүлээн авлаа. Маш сайхан хүлээж авлаа. Бүгд даган дуулж байна. Энэ бол одоо хамгийн сайхан штэ, тий. Тий. За, наадмын нээлтийн шоу одоо юун дээр, нээлтэн дээр та нэг мориноос унсан штэ. Тэгээ тэр айгүй юм сенсац дагуулсан. Тэгээ гайгүй юу? Битээ. Гайгүй, гайгүй, тий. Яг нь ерөнхийдөө нөгөө морь маань нөгөө хөлийн цэргийн морь байсан учраас яг бас тийм урлагийн тайзан дээр төдийлөн гараагүй. Морь маань жоохон урлагийн хүн биш байсан. Урлагийн морь биш байсан. Тэгээд би нөгөө дээлэх яг нөгөө хондлоо дээр нь тавьсан чи дээлээсээ болоо жоохон соччих сочоод, тэгээд дээшээ ингээд болсон. Тэгээд би ч тэгээд давхар унлаа. Тэгээд гайгүй. Тэгээд бас ерөөлөр гайгүй байна. Дажгүй байна, тий. Монгол Улсын ардын түвшин ингээд ийм сайхан эрхэм мөндөд цолны дараа хамгийн анхны тайз Дорнотын тайз байсан. Дорнот аймагт үнэхээр тий нар уургах зүг хамгийн анхны тоглолтоо ард түмэндээ толиуллаа. Тэгээ ингээд нар уургах зүгээс эхэлсэн, ингээд Монгол улсыг тойрох юм шиг байна баг, тий. За, танд баярлалаа, сайхан наадам. Сайхан наадаарай.